Чиглэл компани нь үйл ажиллагаагаа явуулж эхлээд 30 дахь жилдээ болж байгаа бөгөөд нийтийн олны тоног төхөөрөмжийн үйлдвэрлэл эрхлээд 12 дахь жилдээ болж байгаа юм а. Энэ хугацаанд сургууль цэцэрлэг, эмнэлэг зэрэг нийтийн олны газруудын 30 гаруй нэр төрлийн тоног төхөөрөмж үйлдвэрлэж ирсэн бөгөөд өнөөдөр энэхүү дэлхийн шаардлагад нийцэн чанартай үйлдвэрлэл явуулах ISO 9001:2005 стандартыг үйл ажиллагаандаа нэвтрүүллээ. Олон улсын чанар удирдлагын тогтолцоо компани зохицуулалтын хэмжээнд хэрэгжүүлье гэсэн зорилт тавиад дэлхийн банкны төсөлд хамрагдаад энэ одоо төсөлүүдэд амжилттай хэрэгжүүлээд өнөөдөр хэрэгжлэгээ авч чадгаа бас туйлын баяртай байна. Тэр энэ стандартыг нэвтрүүлсэн байгууллага бүтээгдэхүүн үйлчилгээгээ өндөр чанартай үйлдвэрлэх эсвэл алдаа гарах юм бол тэрийгээ өөрөөсөө илрүүлээд засдаг чадвартай хэрэглэгчийнхаа хэрэгцээ шаардлагад нийцсэн бүтээгдэхүүн үйлчилгээг нийлүүлэх чадвартайг нотолдог ийм менежментийн стандарт юм байна. Тэгэхээр энэ гэрчлэгийг авсан одоо үндэсний үйлдвэрлэгчдэд гадаад улс руу бүтээгдэхүүнээ экспортлоход хамгийн түрүүнд шаардлагатай нэг стандарт учраас үйл ажиллагааг нь болоод борлуулалтыг нь маш сайн дэмжиж өгдөг байна. Чиглэл компани нь 5 жилийн өмнөөс эхлэн баялаг бүтээгчдийг дэмжих холбоонд нэгдэж төсөлд хамрагдсанаас хойш үйл ажиллагаа нь улам өргөжиж энхүү дэлхийн шаардлагад нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэл явуулах эрхтэй болж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт анх удаа чиглэл компани олон улсын стандартыг гаргаж авч байна. Ер нь бол урд нь бол одоо ийм төөх байгаагүй. Мөн одоо жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас ямар нэгэн зээл бас авж байгаагүй. Одоо материал өгөөд дэмжиж байгаа юм билээ. Тэгсэн мөртлөө бол Чингис бондоос зээл авж тэрнийх үр дүнд өнөөдөр үйлдвэрлэлээ өргөтгөөд одоо анх 2005 онд баялаг бүтээгч дэмжин төсөл хөтөлбөрт хамрагдж байх үед бол нэг 20-од ажилтнтай нэг л үйлдвэртэй байсан бол өнөөдөр 3 дахь үйлдвэрлэлээ ингээд ашиглалтанд оруулж гээд дээрэс нь ISO-г авчлаа. Мөн одоо 100 гаруй ажилчдыг ажлын байраар хангаж байгаа ийм үйлгэж жижиг дунд үйлдвэрлэгч байна. Чиглэл компани нь үйлдвэрлэж байгаа тоног төхөөрөмжөө Монгол улсын брэнд бүтээгдэхүүн болгохоор дотооддоо үйлдвэрлэн, импортыг орлох, гадагш гарах, мөнгөний урсгалыг бууруулах, ажлын байр нэмэгдүүлэх, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих, үндэсний үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнийг нэмэгдүүлэх, засгийн газрын бодлогыг хэрэгжүүлэх зорилт тавин ажиллаж байна.